Сайн байцгаана уу, та бүхэн миний сувагт тавтай морилоорой. Дараагийн гариг бол далай ба Нептун гаригийн онцлог, бүтэц, астрологид ямар ордуудтай хамааралтай, цаана нь хүчтэй герцийн дугаар болон контент бүтээсэн. Далайван гариг нь зөн билэг мөрөөдлийн гүн гүнзгий хаант улс гэж нэрлэж болно. Далайван Нептун нь нарны аймгийн 8 дахь гариг бөгөөд бидний төсөөллийн хүрээллийг тэлж зөн билэг нууцлаг ертөнцүүдийг нээдэг нөлөө бүхий гариг юм аа. Түүний хөнгө цэнхэр туяа нь үл үзэгдэх ертөнц рүү биднийг хөтөлж, сэтгэлийн гүн гүнзгий нууцлаг урлагийн илэрхийлэл, оюун санааны өндөр эрчимлэг давалгааг төлөөлдөг. Далайван хий гариг бөгөөд хатуу гадаргуутай бус түүний бүтцийн үндсэн бүрэлдэхүүн ус төрөгч гээл ба бага хэмжээгээр метан агуулагддаг. Гаригийн гайхамшигтай гүн цэнхэр өнгө нь агаар мандалдах метан хийн шингээлтээс үүдэлтэй гэж үздэг. Энэ нь нарны гэрлийн улаан туяаг шингээж цэнхэр туяаг ойлгож харуулдаг. Далайвангийн гадаргуу нь маш хүчтэй хасах 214 Цельс орчим бөгөөд маш хүчтэй салхитай. Нарны аймгийн хамгийн их хүчтэй хурдтай салхитай гариг юм аа. Хурдтай циклон шуургууд асар их орчин ус төрөгчийн үүлэн бүтэцтэй. Цөм нь дотроо хатуу чулуулаг мөс нь холимогоор бүрдсэн. Дунд давхарга усан мөс аммиак, метан зэргээс тогтдог. Халуун мөсний давхарга бас бий. Гаднах үе нь ус төрөгч ба гээлийн зузаан хийн давхаргатай. Далайван нь бараг үл үзэгдэх нарийхан цагирагтай бөгөөд тэдгээр нь маш жижиг бөөмс тоосонцороос бүрэлддэг. Астрологид далайван бол зөн билэг, уран сэтгэмж, мөрөөдөл, оюун санааны өргөлт болон хэл суурь ертөнцийн бэлэгдэл юм аа. Түүний энерги бидний далд мэдрэмж, нууцлаг мэдрэхүйг сэрээдэг бөгөөд уран бүтээлч сэтгэлгээ, эмзэглэл, гүн гүнзгий оюун ухааны илрэлгүй салшгүй холбоотой. Далайван биднийг бодит байдлаас таслаж гүн гүнзгий сайхан мөрөөдөл рүү дагуулдаг. Зөн билэг ба мөрөөдлийн мэдрэмж түүний нөлөөлөлд бид далд мэдрэмж урьдчилан мэдэх зөн гүн гүнзгий эмпаттай холбогддог. Хил хязгааргүй хайрын эрчим далайвангийн энерги бол бидний багтаасан туйлын цэвэр хайрын мөн чанарын гаригийг бас илтгэж байдаг. Далайвангийн холбогдолтой орд загасны орд. Далайван энэ гаригийг удирддаг орд юм аа. Загасны ордон мэдрэмтгий байдал, зөн билэг, уран бүтээлч сэтгэлгээ, эмпатийг илэрхийлдэг бөгөөд эдгээр шинж чанарыг далайван хүчирхэгжүүлдэг. Далайвангийн дор төрсөн хүмүүс гүн гүнзгий сэтгэл хөдлөлтөй, мөрөөдөлтөй, урлагийн авьяастай, бас ихэвчлэн бодит байдлыг даван туулж амьдралыг эрэлхийлэгч байдаг. Өөрийгөө золиослох, бусдад энэрэнгүй хандах зан чанартай. Дараачийн орд бол хилэнц. Далайвангийн гүн гүнзгий далд мэдрэмж нууцлаг чанартай төстэй. Нумын орд бол оюун санааны тэлэлт, итгэл үнэмшил, мөрөөдөлтөй холбогдох сэдвээр хөндлөн таардаг. Энергетик түвшинд хилэнц нум ордуудтай тодорхой хэмжээнд холбогддог гэж зарим астрологчид үздэг. Далайвангийн хамгийн гүн гүнзгий орон зайг эзэлдэг бол загасны орд юм аа. Контент маань мэдлэг мэдээлэл түгээсэн бол лайк, subscribe дараарай. Энэ нь намайг дэмжиж буй илрэл юм шүү. Мөн сайхан сэтгэлийн коммент бичиж үлдээж байгаарай. Баярлалаа та бүгддээ.